Манайхан өчигдөр unboxing хийцгээе гээд яриад байсан шүү дээ. Тэгээд би холилцсон. Нүү одоо Лимонтагийн бусдын үлдээ гэ холилцсон лимон би Лимонтагийн дүүдээ хөх болохоор энэ шүү дээ, хатуу ч шингэн ш. Бүр ийм том за юу. За, би эд нарыг хаанаас авсан бэ гэхээр Grand Plaza-гийн 5 дугаар давхарт байдаг шүү. Тэгээ үнэ нь арай өөр өөр юм билээ. 7500, 5700, 700 өөр өөр байт юм бэл. Нөгөө савтайнууд нь болохоор 7500. Тэгээ би нийт 40 мянгыг зарцуулсан. Энэ дөрвөн слаймыг авахын тулд. Аймар үнэтэй бас. Тийм. Тиймэрхүү л байна. За, лайк, support дараарай.